шүү. Та бүхэнд энэ хүү нэвтрүүлэг хүрч байгаа өдрийн мэндийг хүргэе. Учир та бүхэн нэвтрүүлгийн ээлж дугаар та бүхэнд хүрэх гэж байна. Өдөр манай студид бас нэгэн үзэсгэлэнтэй бүс хүрэлцэн ирсэн байна. Улсын хурлын гишүүн Баярсайхан. За, баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За, Баярсайхан гэж бол одоо миний хамгийн сайн одоо мэдээр бол намайг хамгийн их ажилд авч байла. За, одоо миний бас анхны телевизд одоо байгаагийн шалтгаануудын нэг багш нарын нэг гэсэн үг. 18 эстэл жоох хөөхтэй л шүү дээ. Би ч гэдэг тий. Тий, тий. Тэр чинь хэдэн жилийн өмнө вэ? Тэр чинь одоо бараг 13-14 жил. Айгүй болд ч тий. Одоо би ч гэдэг 30 гарчлаа гэдэг. За. Улсын хурлын гишүүн болсноос хойш нэвтрүүлэгт бол ороогүй. Тий. Тий. Ер нь тэгж хэлж болно юм ганцаарчсан нэвтрүүлэгт тийм ээ. Тий. Тэнгүүд за улсын хурлын гишүүн боллоо. Хэр хугацаа өнгөрч байна? Яг 7 сар болж байна. Яг 7 сар болж байна. За энэ хугацаанд шууд л асууя л да. Одоо энэ залуучууд их үзэж байгаа. Гишүүн байх юм. Одоо тэгээд ийм давуу талч гэх юм уу? Хэцүүн юу байх юм? Тэгээд юу хийж бүтээв гэж хүмүүс бас гайхаж байгаа л да. Тэнгүүд таныг сошиаллаар харж байхад сайханч мэдээ байна, мууч мэдээ байна хүмүүс бүгдээр л мэдчихэж байгаа тий. За тэнгүүд засаг дарагд очиж үүрэг даалгавар өглөө гэдэг ч юм уу тий. Тий. Иймэрхүү асуудлууд гарлаа. Энэ 7 сарын сонь сайх юу вэ? За ер нь бол маш тийм завгүй 7 сар өнгөрлөө. Ер нь бол энэ удаа одоо бүрдсэн парламентыг бол маш тийм итгэвтэй 30-аад шин залуу орж ирсэн. Аа ер нь бол хоцролт таслалт гэж ер нь бол байхгүй. Аа би бинтэйгээ уралдсан санаачлахтай ийм одоо маш ийм завгүй 7 сар байлаа. Ийм парламент бол 30 жилийн түүхэнд анх удаа гарч ирж байна гэж ерөн бол олон удаа сонгогдсон гишүүд буюу одоо улсын хурлын дарга нар бол дарга хэлж байгаа. За яг тэр шинээр улс төрт орж ирсэн 30 хэдэн шин залуучууд яа одоо нэг яг өнөөдөр танаа одоо энэ нэвтрүүлгийн маань магадгүй 20-с нэг 35 насны залуучууд үзчихэж магадгүй. А гэхдээ миний нас бол улс төрт бол бас залуудаа тооцогдох нас байхгүй. Тэгэхээр энэ 7 сарын хугацаанд за би өөрөө боловсрол соёлын шинжилгээ спортын яамны төрийн нэрийн бичгийн дарга байсан. За дээрэс нь би бараг 10 гаруй жил төрийн бас байгууллагаар ялангуяа хүний эрхийн төлөө хүүхд хамгааллын төлөө дуугарсан тийм ээ. Нүдэнэ, үндэсний өг хөдөр гээд нийгмийн ийм одоо ажлуудд их итгэвтэй санаачлагтай явж ирсэн үеийн үед нийгмийн бодлогын байнгын ороонд орлоо. За ер нь бол миний энэ улс төрд бай, төрд бай, нийгэмд нэг хийчих юмсан гэдэг нэг ажил бол энэ ёс зүйт одоо нийгмийг төлөвшүүлэх юмсан ялангуяа төрийн албыг илүү их ёс зүйтэй болгох юмсан төрийн түшээд нь өөртөө бас ёс зүйтэй байж чаддаг гэдгийг үлгэрлэж харуулах юмсан гэж бодож явдаг. Тэгэхээр ёс зүйн байнгын ороонд орж ажиллаж байгаа. Тэгээ гурван байнгын ороонд ажиллана гэдэг бол бас тийм одоо цаг нарны үед бол бас тийм ч одоо таатай биш нэлээд завгүй ажиллаж байна гэсэн үг. За хөдөлмөрийн тухай хууль 10 жил сүүлийн 10 жил бараг гурван парламент дамжиж дуншиж байгаа. Олон хүмүүс өнөөдөр хөдөлмөрийн тухай хууль шинжлэхдэж гарч ирэхийг хүлээж байгаа. А яагаад энэ ингэж олон жилд уншаад байгаа юм гэхээр хүн болгонд хамаатай Монгол улсын одоо хүний эрх тийм ээ тэдний аж амьдрал гэр бүл одоо бүх зүйлд хамаатай хамааралддаг энэ хөдөлмөрийн тухай хууль ажил олгогч ажилтан гэр бүл тийм ээ залуучууд ахмад настан гэдээ одоо хамааралддаг хүн гэж бараг байдаггүй. Тэгэхээр энэ хөдөлмөрийн тухай хуулийг ажлын хэсэгт нь орж ажилласан. За сая одоо нэг гоё асуулт ди чи нэг одоо миний яг хариулмаар байгаа нэг зүйл гэвэл энэ яагаад одоо энэ их хурлд одоо ороод ажилласаа нэг аз жаргал гэдгийг хүн авах ёстой шүү дээ тий. Тэгэхээр би бол яг энэ хөдөлмөрийн тухай хууль дээр бол миний хамгийн түрүү яг энэ улсын хурлын гишүүний ажлаар бахархах ийм одоо зүйл болсон нь анх удаа хөдөлмөрийн тухай хуульд Монгол улсын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллага болгон хүүхэд хамгааллын бодлоготой байна гэдэг зүйлийг тусгуулсан. За тусгуулад өнөөдөр ажлын хэсэг дэмжиэд байнгын ороо дэмжиэд мэдээж одоо цаашаа энэ хууль бол улсын хурлын чуулганаар орж батлагдсан шүү дээ. Гэхдээ би энэ ихний хоёр даваг давхад бол би маш их баярлсан. А дээрэс нь бэлгийн дарамт, ажлын байрандах бэлгийн дарамт те ажилтны үндсэн үүрэг одоо та хамт ажиллаж байгаа хүмүүстэй бэлгийн дарамт үзүүлэхгүй байх. А мөн ажил олгогчийн үндсэн үүрэг дээр та хамт олноо ажилтнуудаа бэлгийн дарамтаас хамгаалах гэдэг энэ заалт бол нэлээд наривчлж орсон байна. Тэгэхээр энэ хоёр заалтыг оруулад ажлын хэсэг дэмжиэд байнгын ороо дэмжихэд
би бол үнэхээр одоо баярсан. Яагад гэвэл энэ миний өнгөрсөн одоо 10 гаруй жилийн турш хийж ирсэн одоо хүүхдэд хамгаалъя, хүүхдийн эсрэг хүчир хийллийн эсрэг хүн болгоно нүдэнэ, тийм ээ. Хөршөө анзаарь, хөршийн холбоогоо сайжруулъя, хүүхд эмгтээчүүдийн эрхийг хамгаалъя гэдэг энэ дуу хоолой явж явж хагаад энэ дээр одоо энэ хууль дээр тусгаж байгаа. Гэхдээ хууль нь гэр бүлийн тухай хууль биш. Яг одоо харахад холбоогүй юм шиг боловч ажил олгогчт нь ажилтнуудынхаа хүүхдийг хамгаалах гэдэг бол энэ бол маш том одоо хүүхд хамгааллын бодлогод нэг том хөгжил авчирна. Одоо жишээлбэл манай одоо өөрөө одоо ингээд нэг юм байгуулгын дарга байлаа гэхэд ямар ч байсан гэсэн ажлын бус цагаар ганц бие ээжийг дуудаж тийм ээ ажил дайчлахгүй байх, хүүхдүүдийн харах хандах хүнтэй байгаа билүү гэдгийг бодох тийм ээ нэг талаасаа, нөгөө талаасаа ажилтнуудаа соён гэгэрүүлж яаж хүүхдээ хүчирхийлэхгүй байх юм, гэр бүлээ яаж хайрлах юм гэдэг дээр сургалт явуулж ажилчтай болсон гэж нийгэмд сайн ээж ав, ганцхан сайн ажилтан байх биш, сайн ээж ав багт нь ажилчтай чиглүүлж явах ийм үүргэл өгч байгаа юм. Тэгэхээс биш ажил олгогч гэрт нь одоо ажилтныхаа гэрт чод хүүхдийг харж ханд гэж байгаа юм биш л те. Маш том чухал зүйл. Энэ бол Австралийн засгийн газрын одоо хэрэгжүүлж сүүлийн 2 жил Монголд хэрэгжүүлэх гэж үзэж байгаа. Австрали улсын буюу Канад энэ хөгжингүй орнуудын сайн туршлага байхгүй. Мэдээж таны ярьж байгаа юм дээр бол хүмүүс бол өгөх өдр гэдгээр таныг илүү их мэднэ. Хараг энэ ч 10 жил өнгөрч үү? Сая 10 жилийн тэмдэглэсэн. Тий 10 жилийн тэмдэглэсэн тий мэдээж үүн дээрээ бас тулгуурлаад бас таныг сонгосон сонгогчдын дотроос үүний чинь мэддэг учраас сонгосон хүмүүс бас байгаа баг. Тэгэхээр саяны таны ярьж байгаа энэ мэдээж улсын хурлын гишүүд чинь хуулийн тогтоол хуулийг тогтоох хэрэгтэй хүмүүс энийг ахлан ажилласан ажлууд ч нь тий өөрөө санаачлаа. Үгүй үгүй. Энэ бол нөгөө гурван парламент дамжиж явцсан. Хөдөлмөрийн тухай хуулийн ажлын хэсгийг улсын хурлын гишүүн мөн хоригл гишүүн ахалж байгаа. Маш туршлагатай одоо улс төрч байгаа. Тэг би бол зөвхөн ажлын хэсгийн нэг гишүүн нь байгаа. Захаан аймгаас Цэрэг Бунцаг гишүүдтэй хамт сонгогдсон шүү дээ тий. Тэгээд төрүүн л миний нөгөө асуух гэдэгсэн нөгөөлгийн хөвчлөлтэй юм гэх юм одоо тэр ямиг л асуух гэдэг л дээ хүмүүсийн дунд бодлоо үзсэн. За цэрэг овцтой очиж засаг дарагт даалгавар өглөө гишүүний эрх үүрэг гэдэг зүйлээ мэдж гинүү. Анх удаа гишүүн болж байгаа хүмүүсийг тэр ёс зүйн зарчим дээр эсвэл хийх үйл ажиллагаа хариуцсан ажлын талаар ямар нэг сургалт судалгаа явдгийг юм уу гэдэг юм зүйл гарсан. Шинэ гишүүд хэний хувцыг өмсч үү? Шинэ гишүүд дүнгийн гарч ирээд яг аль ажил руу өсөрж орохоо мэдэхгүй байна. Тэгэхээр нэг талаараа ойлгож байна. Гэхдээ нөгөө талаараа энийг нь гишүүн болж байгаа хүмүүст хэлж өгч болдгоо юм гэдэг юм асуултууд гарч ирж байна. Тан дээр энэ ямар бодол өгдөг? Яг нь ер нь бол манай Захаан аймагч маш үзэсгэлэнтэй сайхан газар нутгатай, говь ханга хосолсон их сайхан нутаг л да. Тэгээд сүүлийн үед одоо Захаан аймаг руу залуучууд маань их очиж амарч байна шүү дээ. Манай Захаан аймагт одоо энэ нодин зун мухартын гол, богдын голын одоо тэр хүрхрээ усан цахилгаа станцыг ийм хүрхрээ гэх сошиаллаар явуулж илээ. За нөө мухартын гол гэд одоо яг элсэн уулнаас гарч ирж байгаа тэр сайхан гол, улаагчийн хар нуур тий, отхон тэнгэр уул гэл одоо нилээх аялж байна. Тэгэхээр одоо их аялдаг хүмүүс бол мэдж байгаа бах. Ганцхан манай Захаан аймаг л өнөөдөр нийслэл нь аймагтайгаа холбогдоогүй, аймаг нь нийслэлтэйгээ холбогдоогүй автцамаар ганц аймаг үлдсэн нь Захаан аймаг байхгүй. Тэгээ манай Захаан аймгийн тэр Загстан даваа гэдэг бол манай аав хилдэг байсан юм. Манай аав тэврийн жолооч байсан л да. Загстан даваа бол Ир морь хоёрын одоо бэрэг гүйтдэг, чадлыг гүйтдэг даваануудын нэг ээ гэж. Тэгээ одоо Загстан даваан дээр 1 км зам барихад говийн зүгээр тэгшгэн одоо аймагт зам дээр 6 км зам явсан юм шиг тийм хэцүү байхгүй. Тэм учраас сүүлийн 12 жилийн Загстан даваан замыг барих гэж олон удаа тендер зарлагдсан. Олон удаа орхио явжсэн. Гэтэл яг энэ жил ингээ энэ намар бид нар Загстан даваага орно гэд байж итэл энэ даваа гүйтдэг чсэн компанидэр маш их мөнгө 6.1 тэрбум төгрөг нэмэлт санхүүжилт шаардлагатай боллоо. Гэдэг одоо ийм мэдээлэл ирсэн. Тэгээд зам тээврийн сайд нь за их хурлын гишүүний хувьд энийг анхаараа, ягаад гэвэл энэ төсөвт одоо энэ байхгүй энэ мөнгө. Тэгэхээр нэмэлт санхүүжилт гинт гарч ирлээ. Халтар сайд бол засгийн газрын хуралдаанд асуудлыг танилцуулаад оруулж байгаа. Гэхдээ гишүүд энэ дээр анхаарлаа тавихгүй бол ер нь бол 20 онд төсвийн тодтгол гэж одоо тодтголд бол энэ 6.1
2 тэрбум төгрөг нэмж санхүүжилт бол орж ирч чадахгүй. Яа гэвэл улс ор маань ковид цар тахлын үеэр бүр төсвөө хасж штэ тангжин тэ. Гэтэл юун дахиад 6.2 тэрбум төгрөг нэг аймгийн зам дээр тавих вэ гэдэг асуудал гарч ирэхгүй юу? Тийм учраас бид нар яг ямар нөхцөл байдал үүссэн гэдгийг би зам тээврийн дицайдыг уриад одоо алтар сайд өөрөө яг дөнгөж одоо засгийн газар томилогдоо завгүй байсан учраас дицайд Батэрдний хам Завхан аймагт яаралд очиж ажилласан. Тэгээ явахтаа бол би цэрэг хувцас өмссөн. Цэрэг хувцсны хувьд бол төрийн албан агчид удирдах албан тушаалтнууд 4 жилд нэг удаа ямар нэгэн эх оронд одоо онцгой байдал бий болоход ялангуяа төрийн нарийн бичгийн дарга нар, энэ сумын засаг дарга, аймгийн засаг дарга нар төрийн албаны удирдах албан тушаалтнууд одоо юугаа байгуулгаа манлайлж явнаа гэдэг утгаараа стратеги цэрэг стратегийн сургалтанд хамрагддаг байхгүй. Тэгээ 4 жилд нэг удаа ингээд цол ахиулаад явдгийн. Тийм учраас тэр бол миний төрийн нарийн бичгийн дарга байхда сургалтанд хамрагдаад одоо тэслэгч цолтой бэлтгэл офицер хүн байхгүй. Тэгээ миний хувцас ер нь бол улс төрчид ингээд хөдөө орон нутгад ажиллахдаа тэр цэргийн хувц өмсдөг учраас эмгтэй гişүүд өмсчил байдаг. Одоо манай хөдөө аж ахуйн салбарт хөдөө аж ахуйн дицайд байсан савлын сайд бол байнга өмсөж исэн. Тэг би хувцаа өмсөөл явцсан л да. Тэр маань их шүүмжэлд дагуулсан. А та яг газар дээр нь очиж ажиллаад Батэрдэн сайд энэ яг үнэлгээгээ хийгээд ямны үед бас албан тушаалтнууд явсан. Ингээд энэ яалтчгүй энэ 10 км зам транс өөрчилж байгаа. Тэ яг тэр нөхцөл байдал тэр том том өхөрч чулуу буталж байгаа дандаа нэмэлт ажлууд гарч ирсэн учраас энэ бол бодиттой санхүүжилт юм а гэдгийг тогтоогод энэ 21 оны төсөв дээр энэ 6.2 тэрбум төгрөгийг суулгасан. Ингээд одоо манай энэ захстан даван зам бол ингээд бүрэн ашиглалтанд орох энэ ажил бүтсэн юм л да. Яг хоо. Тэгээд ийм ойлголтыг бас өгч байгаа болохгүй байх гэж. Тэгээд яг хоо би засаг даргаыг бол загнаад ингээд яагаад гэсэн юм бол байхгүй. Тэр зураг ингээд нөгөө чиглэл хараад ингээд ярахаар одоо миний дүр төрх юм магадгүй жоохон тийм зөөлөн биш байж магадгүй те зөөлөн үү тэгээд нөө цэрэг хувцастаа ингээд яваад яг хуу шүм нилээ шүмжилсэн шин хичээлийн жил орохоос өмнө нэг 8 сар дэмж тийм ерөөсөө их хурлын гүшүүн болоод тэгэл би буцаад нэг сар гарны дараа л буцаа явсан шүү дээ 8 сард буцаа явсан 6 сарын 24-нд бол сонгуул болсон шүү дээ те тэгэхээр яг хуу би одоо эрчтэй хүчтэй ажилдаа бол үнэхээр орсон. Айн ажлаа бүтээсэн. А ер нь бол яг хуу би ажил хийж явсан болохоос шиг ингээд зугаалж яваагүй те. Тэгэхээр хүний яг юу өмссөн нь бол нэг тийм чухал биш те. Юу хийж бүтээж байгаа нь илүү чухал гэж хардаг. Тэ яг хуу дахиад бол энэ цэрэг хувцыг бол цэргийн хувцас бол өмсөхгүй байна гэж. Нэ өнөө урлан гişүүн болохоор ард иргэдээс ард иргэдийн анхааралд илүү их мэдээж өртөж байгаа. Тэгвэл саяных шиг юм асуудлууд их гарч байна те. Энэ бүгдийг яаж даван туулах вэ? Сэтгэл зүйн зөвлөгөөч юм тийм зүйл байдгүй улсын хурлын гишүүдэд. За улсын хурлын гишүүн болохоос өмнө ч гэсэн ер нь бол ер нь эмгтэй хүн бүх салбарт байгаа эмгтэйчүүдийг харъя. Жохон олны танил болоод салбар болгоомж штэ дуучид байна, жүжигчэд байна. За сэтгүүлчэд байна те. Ингээл нийгэмд салбар салбараа жоохон тэргүүлээд гараад ирэхэд ер нь бол эмгтэйчүүд нэг тийм эрсдлийг бол авч идэг нийгмээс. Илүү эмгтэй хүмүүс авдаг байхгүй юу? Тэгэд тэр утгаараа нэгдүгээрт. За хоёрдугаарт улс төр гэдэг бол хамгийн амргуу салбар. Одоо альч төвшөнд эмгтэйчүүд илүү их ачаа үрээл ингээл явж байгаа мөртлөө яг жоохон шийдвэр гарах төвшөнд орж ирэл ялангуяа улс төрт ороод ирэхээр ингээд илүү хүмүүс хурц хардаг, шүүмжилдэг, алдаа нь одоо эмгтэй хүний хийсэн алдаа, эрэгтэй хүний хийсэн алдаа хоёр адилхан байлаа гэхэд эмгтэй хүний хийсэн алдаа бараг 10 дахин илүү тод харагдана ч гэдэг юм уу те явж байгаа. Гэхдээ би их өөдрөг байдаг. А нэгдүгээрт улс төрч хүн альч улс оронд, альч нийгэмд одоо шүүмжлүүлэх те олонний нүдэн дээр ил байх гэдэг бол энэ бол байсаар ирсэн. А тийм учраас би энэ дээр бол нэх эмзэгэлтгүй баг алдаа гаргах юмсан гэж явдаг. Бодож хичээж явж байгаа. А тэгтээ гүтгэх дормжлох гэдэг бол хэцүү. Одоо ян зүрийн үгээр нэрлэх те оргүй хоосон одоо үгээ асуудлаар гүтгэх дормжлох энэ бол хэцүү л те. Энэ бол ганцхан надад биш. Ер нь бол одоо миний хэлж байгаагаар бол одоо аль салбарт байгаа эмгтээчүүд тэдний гэр бүл те
үр хүүхдүүдэд нь бол тийм сайхан таатай биш. Гэхдээ одоо яг нэгэнт сонгосон зам юм чинь хэрвээ энийг даахгүй зорилгоосоо нацх юм бол улс төрт ороод ч хэрэггүй байхгүй. Орохтой үнийгээ тооцоолоод гэхдээ тооцоолснаас илүү хүнд тусдаг, өвтөгдөг. Тэгсэн ч гэсэн тэгээд цаашаа явах хэрэгтэй болж байгаа юм л та. Улсын хурлын гишүүний халтшгүй дарахын эрх гэдэг зүйлийн их яригддаг. Ард иргэдийн дунд ч гэсэн их яригдж байгаа. Тэнгүү түрүүний таны сайн хэлдэг бүтгэн дормжлох гэдэг зүйл. Мэрсэр сэтгүүлчд нийгэм ард түмэн улсын хурлын гишүүд эдрийн дунд нэг юм үйл ойлголт сая гараад байна л да. Та нар та харж л байгаа хаа одоо ингээл нэг нь сошиал дээр юм биччихэнгүүт нөгөөтг нь гомдол мэдүүлдэг ч юм уу гишүүн те. Иймэрхүү зүйл дээр таны бодол ямар гэдэг вэ? Танд хэрвээ ийм гүтгэн дормжлох асуудал гарах юм бол та ямар үйлдэл үзүүлэх болоо? Би ер нь бол маш их гүтгэн дормжлуулж байгаа штэ. Яг хоо энийг сонсох хүмүүс нь сонсч л байгаа. Сонсохгүй нэг нь харахгүй л байгаа те. Ялангуяа өнгөрсөн 4 жил төрийн нарийн бичгийн дарга байхдаа бол намайг бол нэлээд гүтгэж дормжилсан те. Би тэрний тухай хизээ нэгэн цагт ярина гэж боддог. Ер нь бол хүн ингээ зөв өмнөний төлөө нэлийн зоригтой дуугараад явхаар тухайн одоо асуудлыг эргэн тойрон байгаа ашиг сонирхолтой хүмүүсийн бүлэглэн дайрах, доромжлох, харлуулах ийм зохион байгуулалттай ажил бол явдаг. Тэгэхээр хизээ нэгэн цагт би авилгалын эсрэг ашиг сонирхолтой хүмүүсийн эсрэг ер нь бол дуугарсан байна, тэмцсэн байна гэдэг маань бол ил болно гэж бодож байгаа. Тэрийг хизээ нэгэн цагт би нэг тийм сайхан дэлгэрэнгүй ярина гэж бодож байгаа. Тэм учраас би хүлээж байгаа. Одоо за одоо гүтгүүлэх болгондоо ингээл шүүх тандаад ч юм уу тэр бол нэг тийм сайхан биш. А гэхдээ яг одоо маш ноцтой тийм гүтгэлэг эднэр хийж байгаа бол тэрийг хууль хяналтын байгууллагад нь хандах хэрэгтэй байна. Тий зүгээр бол өнгөрөөж болохгүй. А ер нь бол би өөрөө миний одоо 20 жил ажилласан сэтгүүл зүйн салбар биш үү? Харат бус сэтгүүл зүйн салбарын төлөө бид нар бас нэлээ ажилласан тийм ээ. Нэг хийсэн одоо бас дотоороо бахархаж явдаг зүйл маань бол 5-6 жилийн өмнө Монголын одоо хэвлэл мэдээллийн салбарт медиа консул буюу хэвлэл мэдээллийн зөвлөлийг санаачлагчтай нэг байхгүй би. Энэ хэвлэл мэдээллийн зөвлөлийг иргэд бас мэдэхгүй байгаа. Залуучууд маань бас одоо сонсоод авах хэрэгтэй байна. Одоо жишээлбэл учирлыг нэг сонин одоо ямар нэгэн байдлаар за нэг редакц сонин ч юм уу телевизийн нэг нэвтрүүлгээр гүтгэнд оромжлоо гэж бодъё. Тэгвэл одоо шүүхэд хантахаас өмнө хэвлэл мэдээллийн зөвлөлд гомдол гаргана тийм ээ. Хэвлэл мэдээллийн зөвлөл нь энийг үзээд энэ үнэхээр сэтгүүл зүйн зарчмаа одоо юу зөрчицэн байна аа. Энэ хүнийг гүтгэсэн байна аа. Тэнцвэртэй мэдээлэл аваагүй байна аа гэж ингэж үзэх юм бол тухайн редакцад уучлалтгүй гэдэг шаардлагыг хэвлэл мэдээллийн зөвлөл тавина. Энэ нэг талаасаа иргэдийнхаа үнэн зөв бодит мэдээлэл авах эрхийг нь хамгаалж байгаа. Ер нь бол иргэд үнэн бодит мэдээлэл авах эрхтэй байхгүй юу? А сэтгүүлчдээ нөгөө талаас нь ямар нэгэн зөрчлийн буюу эрүүгийн асуудалд холбогдуулахаас сэтгүүлчдээ хамгаалж байгаа ийм байгууллага. Тэгээд дөнгөж одоо 6 жил болж байна л доо. Энэ зөвлөлийн байгууллага за төнгөд 6 жил болж байна те. Энэ дээр чинь одоо за одоо нөх хүмүүс чинь энэ дээр асуумаар байгаа. Би чсэн сонирхож байна л доо. Үүн дээр хэрвээ та эргэх холбоотой ажил одоо л ажиллаж байгаа бол би асуумаар байна. Одоо платформ сошиал амар хөгжиж байна. Сүүлийн 6 жил яг энэ таны хэлж байгаа зөвлөлтөд хамт одоо Facebook, Twitter энэ дэр бас ингээд хүнийг дормжилж байгаа, бүтэн дормжилж байгаа энэ зүйлсийг яаж хүлээж авах юм бэ? Хүүхэн өөрийнхөө аккаунт платформор бичиж байгаа бол би энэ нөө мэрэгжлийн сэтгүүл зүйд ярьж байгаа байхгүй юу? А тэгэхээс ш одоо хүн өөрийнхөө тэр хувийн аккаунт дээр юм уу пэйж твиттер дээр тэн дээр бол өнөөдөр ямар нэгэн бас тодорхой зохицуулалт бас байхгүй шүү дээ. Би тэрийг яриагүй. Би өөрөө мэрэгжлийн сэтгүүл зүй энэ сошиал энэ харилцаанаас илүү мэрэгжлийн багасаа гэж боддог. Ядаж бид нар тэгж ялгармаар байна шүү дээ. Мэрэгжлийн сэтгүүл зүй салбар байгууллагууд нь илүү үнэн зөв бодит мэдээлэл явуулдаг, илүү мэдээлэл нягтлдаг, хоёр талаас тэнцвэртэй мэдээ авдаг. Эн чим бүхэл бүтэн том сэтгүүл зүйн салбар шүү дээ тий. А тэгэхээр зүгээр нэг сошиал дээр одоо 30-40 мянган дагагчтай хичнээн одоо инфлюенсер гэж яриад шүү дээ тийм ээ. Тэр хүнээс илүү мэрэгжлийн байх юм нь одоо мэрэгчлэрээ л ялгарна үү дээ. Мэрэгжлийн байх гэдгээрээ
зүгээр сонссон юм аа. Постлохоос илүү мэрэгжлийн энэ хэвлэл мэдээллийн зөвлөл гэдэг нь яг мэрэгжлийн энэ салбараа мэрэгжлийн байх дээр нь хамгаалж байгаа байхгүй. А тэгээ дараа нь шүүхтэр очлоо гэж бодоход медиа зөвлөл танаас тэртээ тэргүй мэрэгжлийн байгууллага чинь таныг одоо энэ редакцийг буруу гэдгийг хүлийн зөвшөөрөөд таныг уучлахгүй гэж аль хэдийн одоо шаардсан ба штэ. Тэгээ та энийг биелүүлээгүй штэ гэвэл шүүхтэр нөгөө редакц дахиад унах магадлал нь урагшилж яана гэсэн үг л дээ. Зарим нэг хүмүүс тэгвэл яриад эсэл да. Би тэрийг бас сая ялгаа танаас сонсчлаа шүү дээ. Та гоё тайлбарлалаа. Олон дагагчтай хүн одоо таны хэлээд байгаа энэ байгууллагад хамрагдах хэвээр гэдэг ч юм уу те. Хуульчлах хэвээр гэдэг иймэрхүү зүйлс бас яригдчихсэн. Тэгээ би ямар учиртай юм бол яах юм бол жишээ нь 5000-аас дээш дагагчтай хүн бол өөрөө одоо нэг хэвлэл мэдээллийн нэг байгууллага шиг болчихж байгаа юм аа гэх те. Тэгээд энийг таны саний хэлээд байгаа зөвлөлд оруулах хэрэгтэй юм уугүй юм уу? А хэрвээ олон дагагчтай хүн ингэ биччих юм бол гомдол мэдүүлэхэд тэр зөвлөлдөр очих хэрэгтэй юм уу? Эсвэл хуулийн байгууллагын яаж салах хэрэгтэй вэ гэвэл айгүй их юм нэг сонир юмнууд явсан л да. Та явсан энийг өөр нэвтрүүлгүүдээр бас үздсэн байх тийм. Тийм тийм. Энийг нэгтгэх шаардлага бий юу? Нэгтгэх гэдэг нь хэвлэл мэдээллийн зөвлөлийн нэг нэгтгэхгүй л тийм. Хэвлэл мэдээллийн зөвлөл гэдэг нь нэг талаасаа би дахиад хэлээ те нэг талаасаа иргэн хүн Монголын иргэд тийм ээ ер нь иргэн хүн үнэн зөв бодит мэдээлэл авах эрхтэй. А бид нар мэрэгжлийн сэтгүүл зүүн үнэн бодит мэдээлэл өгөх үүрэгтэй байхгүй. Тэхээс биш ямар нэгэн мэдээг янз янзын өнцгөөс нь юм уу тайлбарлаад түүнийг худал болгоод ингээд явах биш. Тэр бол одоо иргэд бол тийм хийж одоо хийж штэ те хийж болно. Одоо болно гэж хэлэх нь одоо хайшаа. Тэгтээ тэргүй сошиал чинь явж штэ. А мэрэгжлийн сэтгүүл зүйд түүнээс юугаараа ялгарх вэ гэхээр мэрэгжлийн гэдгээрээ л ялгарна. Иргэдээ хүндэтгэн бид нар иргэдэд худлаа мэдээлэл өгч болохгүй гэдгээ мэдж байгаа. А хамгийн гол нь үнэн бодит мэдээллийг өгөх ёстой гэдэг энэ зарчмаал барих ёстой байхгүй юу? Ёс зүйн одоо өндөр хэм хэмжээнд ажиллах ёстой сэтгүүл зүй. Тэгэхээр хэвлэл мэдээллийн зүйл энийг л зохицуулна. Би тэнд байдгүй л дээ. А тэнд бол хуульч, сэтгүүлч, төрөл бүрийн одоо яг энэ экспертүүд болох янз бүрийн гишүүдээс бүрдсэн бараг 40 хэдэн үнтэй хаа. Тийм зөвлөл ажиллаж байгаа шүү дээ. Яг хөө би зүгээр тэгээ эргэх холбоотой байдгүй гэж зүгээр асуусан. Тийм тийм. Окей ойлголоо. Цаг үеийн байдлын талаар бас танаас таны бодлыг сонсъё гэж бодлоо. Тэгээд түрүүн ингээл шинэ сайдуудыг тамиллаа шүү дээ. Тэгээ олон хүний дунд ингээл яригдчихэж байгаа тий. Таныг бас энэ боловсролын амд ус төрийн нарийн байсан учраас хүний чинь хувьд асууж байгаа. Та ч гэсэн өөрөө соёлын сайдаас бас өөрөө асуулга тавьж байгаа харагдсан. Тэгээ тэн дээр яг бүрэн хариуцлагагүй юу гэдэг би харсан. Тэгтээ тэр бүрэн хариулааг баг. Нэг 6 сар судлаад эргээд хариу өгөө гэж хэлсэн тий. Тийм. Тэгэхээр таны бодол энэ дээр ямар вэ? Яг би ингэж л асуусан юм л да. Төрийн сайд төрийн албаа агч, төрийн түшээ. Бүхэл бүтэн Монгол улсын одоо нэг салбарын тэргүүн гэдэг хүн бол ашиг сонирхлын зөрчил гэж байх хэрэггүй юм аа. Тэгэхээр та ямар нэгэн энэ салбартаага холбоотой ашиг сонирхлын зөрчил болох үед тийм төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа юу? Тийм байгаа юу танд л гэж би асуусан. Гэр бүлдээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико органик. Сар шиндээ сайхан шинлээрээ. Амтлмар байна уу? Кабертэй. Калор мичиг. Олон үрийн амттай. Кабертэй. Сайн байна уу? Нандин хэ хивс хивсэнцэрүүд орж цэвэрлэгээний компани таныг сонсож байна. Бид таны дуудлагаар хивс дорожийг өөрийн ажлын байран дээр өнгөн талаас нь болон ара өргөө бүтэн цэвэрлэж хатагаад хөргөж гүн. Мөн албан байгууллага офис дуудлагаар очиж цэвэрлэн утас 8011919. Энэ дэлхийн хамгийн хайртай хүн дэ илгээе. Эч минь танд харахаан. Боро боро дала дала боро боро хайр илгээе.
400 point-оор энгийн багцыг нэг өдрөөр үзэх боломжтой боллоо. Амтлмаар байна уу? Кабрте. Калор мичих. Олон үрийн амттан. Кабрте. Сар шиндээ сайхан шинлээрээ. Та гэр бүлдээ хамгийн сайн сонгоорой. Мистер Рико Органик. Нэг сонь юм асуу. 4 жил унсыг хурлан гişüüний бүрэн эрх 4 жил те. Энэ 4 жилд үнэхээр одоо ажлыг одоо бүрэн амжилт хийж амжихгүй гэж боддог хүмүүс би уулзчихсан. Таны бодол энэ дэр. За. Яг уу маш хурдан өнгөрдөг шүү гэж байгаа. Тэгэд би бол өөрөө бас мэдэн л те. Төрийн албанд хамгийн өндөр албан тушаал хашижсэн хүний хувьд хичнээн ингээд түлхэх гээд но асуудал хариуцж байгаа бусад зарим хүмүүсийн хүнд суртал ажиллаа хийж чадахгүй байгаа чадваргүй байдал те нас болоод ингээд ажил урагшаа явж чаддгүй улсын хурлын гишүүн гэдэг бол химжээлшгүй хэрэгтэй хүн биш шүү дээ. Бид нар асуудлыг тухайн одоо ажил хариуцж байгаа хүмүүст нь хүсэлт тавьж тийм ээ чиглүүлж энийг сайн гүйцэтгэлтэй хийж өгөөч ээ ийм асуудал байна гэдэг илүү ард түмний дуу хоолойг төрд гаргаж төрийн үйлчлэгийг сайжруулах одоо гол үүрэгтэй хүмүүс байж байгаа шүү дээ. Төр ард түмний хооронд гүүр тийм ээ. Тэгэхээр магадгүй тэр одоо манай жишээлбэл Завхан аймагт хэлье. Аймаг орон нутгийн засаг захиргаа тэнд ажиллаж байгаа төрийн албад тийм ээ. Удаашралтай байгаад ах юм бол хичнээн ганц гишүүн хашгараад магадгүй ажил явахгүй гэж магадгүй. Тэнд байгаа баг хурдан байгаад ч юм уу би өөрөө бас хурдтай сэтгэлтэй байгаад ажил хурдан явуул бас олон ажил амжих бах. Завхан аймгийн хувьд бол манай аймгийн хөгтөр хөгжлийн хөтөлбөр төлөвлөгөө гэж ерөөсөө энэ гараагүй байсан ийм аймаг. Жишээлбэл одоо манай Улаанбаатар хотын тэр хөгжлийн төлөвлөгөө гараагүй би болоогүй түүнийг батлаагүй зураг төсөвгүйгээс болоод одоо бас алтаатай хийцсэн бүтээн байгуулалт хайрын хөрөнгө оруулалтууд тэнд байна. Тэгэхээр ер нь бол Цэрэн Понцаг гишүүн бит хоёрын гол зорж байгаа юм гэвэл Завхан аймагт зөв хүний нүдэнд нэг сайхан байшин харагдуулаад нэг тий нэг сайхан байшин байдаг орсон ч 0 байхгүй тий одоо ч 21-р зуун шүү дээ тий дид бүтцэн шийдэгдээгүй ийм байхыг хүсэхгүй байгаа байхгүй. Кичнээ нүдэнд харагдахгүй байсан ч гэсэн одоо тэр газар доорох дид бүтцэн тэр гол асуудлуудаа хурдан шийдэх ёстой. Замыг болвол одоо яаралтай бариулах ёстой. Ингийн болвол дараагийн ажлууд бол тэртетргүү тэр гол суурийн ажил нь хийгдчих юм бол дээдлийн ажлууд нь хийгдэж явчихна. Хамгийн гол нь Завхан аймагт хийгдэх ажил нь зам байхгүй, хөгжил байхгүй тий. Доор нь тэр хөгжлийн төлөвлөгөө гараагүй, зураг төсөл байхгүй. Тэгээд газар доорох тэр дэд бүтцийн ажил хийгдээгүй болохоор дээр нь хичнээн хичээгээд хөгжил нь ирэхгүй байгаа. А энэ суур ажлыг хийчих юм бол Завхан аймаг асуудалгүй маш хурдтай хөгжинө гэж харж байгаа. Би өмнө нэг хүнтэй ярьжсэн. Одоо тэр хүн их хурл байхгүй л дээ. Гэхдээ зүгээр нэг ярилцаж яхад ахын 3 удаа сонгогдсон. Одоо сонгогдвол би яг л одоо л ойлгож байна энэ ажлыг. Тэгэхээр одоо би алах гэдэг гэж ярьжсэн. Тэгээ би гайхажсэн байхгүй. Өөх 3 удаа гэдэг чинь 12 жил үү, тий? Аа, ингэж ойлгох юм багтал гэж бодчихсон. Арт өмнө бол маш ухаантай байхгүй. Одоо бол би анх удаа би 17 хоногийн өмнө Завхан аймагт очсон. Надад тийм одоо урд нь очоод өөрийгөө сурталчлаа танилцуулсан зүйл ерөөсөө байхгүй. Яг 17 хоногт би 24 сумаа тойрсон. Чин үнэнгээсээ би хийх гэж байгаа зүйлээ ярьсан. Хүний хөгжлийн бодлого боловсруулна тийм ээ. Монгол улс одоо нийгмийн нийтээр нь нийгмээр нь гэж ярьдаг байсан бол Монгол ардын намын мөрийн хөтөлбөр бол бид нар нэгдүгээр цоор бодлого маань хүний дэдэлсэн хүний хөгжлийн цогц бодлоготой бид нар болох ёстой юм байна. Хүний хөгжил дотор эрүүл мэнд, боловсрол, нийгмийн асуудлууд те малчтын энэ амьдрал аж ахуй бүгд орж байгаа хүүхэд. А дээрэс нь төрийн албыг цэвэр болгоё. Одоо ерөөсөө иймжтэй очирлаа. Сүүлийн 30 жил бид нар яг сайхан бид нар гадаад паспорттой болсон, бид нар аялдаг болсон.
манай одоо Монголын дэлгүүрт гадны дэлгүүрт байгаа бүх юм байгаа. Зохицуулгүй хөгжөөл байгаа шүү дээ. Яваад байгаа. А гэхдээ бид нар юу хайцсан бэ гэхээр би дахиад хэле. Бид нар хүний хайцсан байхгүй юу? Одоо ялангуяа бид нар ёс жуткатай, ёс зүйтэй монгол хүн бэлтгэн гэдгээ энэ бодлого хайсан. Тэгэхээр одоо бид нарт юу дутагдаад байгаа юм гэхээр салбар болгон дээр ёс зүй, ёс зүй, ёс зүй. Ёс жудаг, ёс суртахуун гэдэг юмар л монгол ус дутагдаад цангаад байгаа. Тэгэхээр Зохион аймагт одоо нэн тэргүүний миний гол хийх гээд байгаа ажил бол төрийн албан хаагчдаа сургаад, чадваржуулаад, ёс зүйн сургалт юмд нь хамруулад ингээд чадахгүй тэр улс төрчөөд юм уу авилга ашиг сонирхолтой ажиллаад байгаа хүмүүсээ олвол тэгээд хуулийнхан дагуу одоо ажлыг боловлуулад илүү сэтгэлтэй энэ сайхан авилгагүй тийм хүндээ хүрсэн төрийн үйлчлэгээ байх хэрэгтэй юм байна гэж харж байгаа. Бид нар гэр бүлийн хүмүүжил өндөртөө тийм уламжлалттай арт хүмүүс байсан байхгүй юу? Нэг хүүхдийн төлөө нийтээрээ санаа тавьдаг тийм ээ. Нэг хүүхдийг одоо гудамжинд тамхигдтаа явж ивэл социализмын үед нийтээрээ тэр хүүхдийг энэ хүүхэд ингэж болохгүй гэдэг дээр санаа зовдөг гэсэн. Одоо нэг хүн газар арх уугаад ухаан алдаад унтсан байхад бараг дээгүр нь алхаад гарах гээд штэ. За би яг юм дунд насны те яг 30 настай. Доошоо би 20 настай мэднэ. Дээшээ 40 наснаас тодорхой хэмжээнд мэднэ те. Тэнгүүт яг ёс суртахуун, хувийн хөгжил соёл гэдэг зүйлийг би яг зүгээр л харахад миний над дээр ирж байгаа тэр комент за гадуур явж байгаа зүйлийг харахад 20 наснууд гэхээс илүү 40 наснууд тийм зүйл их байдаг. Тий. Тий. Суртахууны асуудал их байдаг. Дутагдал. Аа. Тий. Тэгэхээр тэр хүмүүсийг л харин бид нар одоо залуучууд маань мэдчихэж байгаа. Энэ бид нар бизнесийн амжилтанд яаж хүрэх вэ гэдгийг их чухалчлан ярьж байна. Дээрээс нь бид нарыг энэ гар утас технологи өдр шөнөгөр шахаж байна. Өнөөдөр залуучууд нэг жижигхэн лайк комментэнд сэтгэлээр унаж сэтгэлээр босч юм тий. Аа яг нөгөө хүн байх, эр хүн байх тэр гол юм чинь болвол хүн байх гэдэг хүн байх гол юм чинь тэр ёс суртахуун, ёс зүй гэдэг юмн дээр тэр зөв хандлага, зөв төлөвшөл дээр бий болно. Ингээ явчих юм бол за чи аав нар, ээж нар хилдэг штэ хүүхдүүдээ. За одоо ингээ өлгөөтэй хүүхд гараад ирлээ. Миний хүүхэд баян болоосай гэх хүүхдээ араат боддог хүн нэг ч байхгүй. Миний хүүхэд эрүүл байгаасай, хүүхэд маань зүв байгаасай, сайн сайхан амьдраасай л гэж боддог. Тэгэхээр тэр зүв байх гэдэг нэг зүйл чинь хүний гол юм байгаад байгаа биз? Улс төрчдөөс шаардаад байгаа биз дээ. Төрийн түшээнээр нараас шаардаж байгаа биз дээ. Бухимд хаашаа гарч ийн. Улс төрчд уваагүй байна. Тэд нарт итгэхгүй байна гэтгэл ийм хашгараан байна штэ. Юу тийм л байна харин. Тийм. Тэгэхээр иргэдийн итгэлийг алдсан үнэн баггүй. Улс төрч хүн. А төрийн албанд ч гэсэн итгэхээ ойлсон. Хүн суртал байна. Тэгэхээр энийг манлайлах хүмүүс нь хинбэ гэхээр салбар болгонд байгаа ч гэсэн бизнесийн салбарт ч гэсэн байгаа. Ёс зүйн асуудал. А гэхдээ энэ нийгэмд манлайлах хүмүүс чинь бид нар баггүй. Төрийн түшээ, улс төрчд мөн одоо энэ 200-аад мянган төрийн албаа агчд манлайлах хэвээр иргэдийнхээ итгэлийг буцааж авчрах хэвээр төрдөө итгэх итгэлийг нь нэмэгдүүлэх хэвээр тэрний тулд яах вэ? Тэр авилга ашиг сонирхлоос ангид байгаад тэр ян зүрийн асуудалд орооцолдохгүй за энэ улс төрт бас нэг хүн цагаан байж болд юм байна гэдгийг нийгэмд харуулах тий. Тэхин бол төрдөө итгэх итгэл төрөө хүндэт хүндлэх хүндэл нийгэм илүү тайвширч илаашширч тэгээд дагаад тэр ёс зүй, ёс суртахуун гэдэг юм чинь сууна гэж би бол тэгж итгэдэг. Би тэгж хардаг байхгүй. Магадгүй 4 жилийн дараа тэгвэл таны хувьд өөрийнхөө ажиллаж байгаа одоо тэр хэсэгт биш үү, тэ? Ёс зүйн хувьд бол маш их өөрчлөлт гарна гэж бодож байна. Би хичээнэ. Би түрүүн хэлсэн шүү дээ. Би ёс зүйн байнгын ороонд ажиллаж байгаа. А яагаад бид ажиллаж байгаа юм? Төрийн албаа агчдын ёс зүй, хандлага, төлөвшөл, хүний төлөө тэр зориулж байгаа тэр ажлаа сэтгэлтэй хийх гэдэг тал дээр төрийн албаа агчдаа шүүмжлэхээс илүүтэйгээр тэднийг сургая. Тэ? Тэр ёс зүйн сургалтанд нь хамруулъя. Соён гэгэрүүлъя. А тэгэд болохгүй байгаа юм бол төрийн албыг орхих хэрэгтэй байхгүй. Тангараг өөрөөсөө тангараа өргөцсөн байгаа штэ. Тэ. Ер нь бол
манад их сайхан нэрлчээд байгаа. Энэ civil civil servant гэдэг төрийн алба service servant гэдэг үг чинь зарц үйлчилгээ. Civil гэх ба. А тийм тийм. Тэгэхээр үйлчилгээ л үзүүлээд байгаа байхгүй юу? Бид чинь үйлчилгээ үзүүлж байгаа хүмүүс төрийн алба агчд тийм. А тэгэхээр тэр үйлчилгээ ямар байх хэвтэй? Нөгөө үйлчлүүлэгч хаан гэж үздэг үсттэй. Тэгэхээр тэдэнд хүрхэлс тэх байхгүй юу? Иргэдийн хамгийн их бухимдж байгаа юм зүгээр л нэг эмлэгт ороод тэр эмнэлгийн үйлчлэгийг авч чадахгүй гадаал бухимдаад байгаа юм. Тэгэхээр бид нар энэ төрийн үйлчлэгээ гэдгийг илүү сайн болгоод төрийн төшөөд нь илүү ёсортгуунтай болчих юм бол энэ улс төр гэдэг энэ салбраас чинь залуучууд айхаа болно. Одоо би битүүрийн нэвтрүүлгийг үзэж байгаа дандаа залуучууд үзэж байгаа гэж тийм. Залуучуудыг би зөрөхтэй төрийн алба улс төрлөө олноор орж ирээсэ гэж боддог. Гэхдээ яг одоо ингээ орох гэхээр энэ салбаруудын нэр хүнд муу байгаа учраас яах гэж ийш ороод байгаа. Цүнх барих гээд байгаа юм уу? Тэ? Хин нэгний одоо юу лээ долгоноор бэлдүүл. За одоо нөгөө нэг бэлдүүлчлээ. Бэлдүүлчлах тэ. Цусардах. Тэ. Цусардах. Ийм юм ийм зам руу орох гээд байгаа юм уу? Гэтэл тэгээд энэ та нар орж ирэхгүй бол энэ устрий чи хэн авч явах юм яг тэ? Энэ төрийг хэн авч явах юм? Тэгэхээр би өнөөдрийн энэ байгаа энэ шинэ парламент их сайхан өөр болж байна гэж чинь надаас ахуулаад би одоо зүгээр яриа суух ш. Өөрсдөө тэр ёс суртахуун, ёс зүй гэдэг зүйлийг үзүүлэх ёстой, манлайлах ёстой, харуулах ёстой л гэж бодож байгаа. Уу яхаа тэгээд нөө төрийн албагийн гүт дээр нь солигдсон гоо доор нь бүгд солигддаг ш. За манай яамны дарга солигдлоо. Би одоо хайчих юм л да өөрхи ингээд. Миний орон тэр ирнэ гинэ. Бүр ингээд ер нь нэг тим болчиход байна шүү дээ. Энийг ер нь өөрчлөх боломж байгаа. Өөрчлөлт эхэлсэн. 19 оны 1 сарын 1-ээс төрийн албаны шинэ хууль гарсан байхгүй. Энэ дээр бол ямар нэгэн улс төрийн харьяалалаар юм уу одоо нам солигдох болгонд л төрийн алба өөрчлөгдөж ийн гэж байсан. А энэ 19 оны 1 сарын 1-ээс буюу 1 жилийн өмнө энэ төрийн албанд шинэ хууль хэрэгжээд ингээд төрийн алба агчтай хамгаалах энэ одоо хууль эрх зүйн орчин бол бүрдчихэд байгаа юм. А гэтэл харамсалтай нь хууль нь гараа төрийн алба агчтай хамгаалаад байхад өөрсдөө улс төржөөд юм уу? Өөрсдөө бас энэ төрийн алба ёс зүгөө хийж байгаа төрийн алба агч нар байна. А гэхдээ одоо би нэвтрүүлэгт орж байгаа гэх төрийн албанд бүр ингээд юм хоёр гүйсгэлээр зүтгэдэг. Тэр цалин баг байна уу? Ямар байна уу? Хүнд хэцүү байна уу? Дээр нь хичнээн нам солигдож гинүү, сайд солигдож гинүү. Хоёр гүйсгэлээр ажиллаж байгаа. Маш чадвартай. Ийм одоо хайрламар ийм олон хүмүүс байгаа штэ. Тэгээ тэр хүмүүсийн энэ хийж байгаа ажил зүтгэж байгаа зүтгэлийг хідэн хүмүүсийн энэ уваагүй одоо ёс зүйгүй энэ асуудлууд бол тэр чигт нь харлуулдаг л та. Тэгээ сая бид нар харлаа штэ тий. Тэр төрхөөс гарч байгаа эмэгтэй эхүү хоёрыг одоо тавчгийн солиод гутламсүүлэхэд заавал хүн сая долларын цалинтай байх албагүй л хэвгүй. Би сая долларын цалинтай байвал энэ хүнд халамж үзүүлнэ. Хайр өгнө. Ингээл явах л дээ. А би баг цалинтай ухраас юм. Би баг цалинтай багш ухраас би хүүхдүүдэд муу хандна гэж болохгүй шүү дээ. Тэгэхээр хүний ёс зүйтэй байхад хүний цалин бол хамаарахгүй гэж би итгэдэг байхгүй. Тийм. Тэгтээ тэргүй тэр одоо цалингаа баг байгаа гэдгийг мэдээд зөвшөөрөөд ороод ажиллаж байгаа шүү дээ. А мэрэгчлээ хайртай байгаа. Тийм ээ. Энэ мэрэгчлэрээ цаашаа яваад ийм зүйлд хүрнэ гэдэг хүсэл мөрөөдөлтэй явж байгаа. А тэгэхээр ёс зүйтэй байхын тулд сайн цалинтай байх ёстой гэдэг зүйлтэй бол би санал нийлдэггүй. Тэг юм бол бид нар өвдөцөө өгөөсгсөн болно шүү дээ. Тэд нар маань тийм өндөр цалинтай байл уу? Тэ? Гэтэл бид нарт ямар сайхан нийгэм хүлээлгэж өгөв те? Төнгөд бас нэг юм зөрчилдөх юм гарч ирээд байгаа юм л да. Ажлын байр үнэхээр сайхан биш байгаа учраас тэр мэрэгчлэтнүүд багасж байгаа гэдэг. Жишээ нь би учрал багш болох гэж бодож ирсэн аа. Эмч болох гэж бодож ирсэн чи цалин юм боли боли. Дүүгээч гисэн чи ч гисэн эмч битгий бол. Бач цалин бага юм байна. Өөр юм хий. Инженер болох гэдэг ч юм. Иймэрхүү асуудлууд бас гарч ирэх байхгүй. Цалин бага юм чинь ажлын байраа архи хийхгүй. Гэдэг зүйлс гарч ирж штэ. Ер нь бол эн чинь бол одоо мэдээж ийн л асуудал шүү. Энэ бол тухайн хүний сонголт шүү дээ. Хэрвээ чамд үнэхээр одоо зарим хувийн эмчлэлийн
төрийн одоо бизнесийн байгууллагууд бол төрийн байгууллагаас илүү өндөр цалинтай байгаа байгуулга байгаа. Эмчилгээ нь байгаа нь байгаа. Тэгэхээр энэ бол тухайн хүний сонголт. А гэхдээ нэгэнт сонгож орж ирээд би төрийн албыг сонглоо гэдээ ороод ирсэн тохиолдолдоо би цалин байгаагүй учраас ёс зүгөө байна гэж болохгүй л байхгүй. Ёс зүйтэй ч байх хэрэгтэй байх нь ажлын байр ч гэсэн гоё байх хэрэгтэй байх. Ажлын байр гэдэг нь яг ямар байр яах вэ? Цалин одоо орчин яриад байгаа юм уу? Цалин бүх юм биш үү? Ажилланд байх хэрэгтэй юм шиггүй шүү дээ. Тийм. Гэхдээ яг бид нар бол өнөөдөр одоо нэг залуу надаас асууж ирсэн. Би хаяа ингээд Instagram, Facebook-ээр ялангуяа нөгөө үндэсний үг хөдөр гэж хийгээл явахдаа ялангуяа охтуудтай ингэж нөгөө групп охтуудтай уулздаг гэсэн баг. Уулзал зохион байгуулад тэдний асуусан асуултанд хариулдаг, жоох урам зориг өгөх хичээдэг ингээд юм уулзалтууд зохион байгуулдаг л да. Одоо коронавирус болсноос хойш нэг ч удаа зохион байгуулж чадсангүй. Тэгээд жил хагасын өмнө нэг уулзалт зохион байгуулжсэн. Тэн дээр нэг охин надаас асуулт асуусан. Би ингээ их орно гэд ирлээ. Тэгээд төрийн байгууллага муухай гэд би хувийн байгууллагт орлоо. Басчгүй нэр хүндтэй гайгүй явж байгаа компани маа. Би нэрийг хэлэхгүй. Тэгээд ингээ ажилд орсон чинь хавчлаг тэр хүний эрхийг одоо зөрчиж байгаа. Намайг одоо гадуурхаж байгаа асуудал зөндөө байна. Тэг би одоо их орондоо ингээ хүчээ өгөө гэд ирсэн чинь ийм байна гэд. Тэг би ягаад ч надаа би тэр охинд ингэж хариулсан л та. За чи ингээд гэртээ ороод ирчээ. Тэгсэн чинь галт тоогоо чи ингээд одоо 100 затгаа тий. Аяг тав шанга нь хаана байгаа. Тэр крантанд зөндөө олон аяг угаагаагүй гэж юм хагарцсан. Зочтын өрөө ч муухай. Гэр орон чи ингээд авах юмгүй байна. Тэг чи гэртээ орж ирээд ингээ харахаар чи ядаж галт тоогоноос эхлээ цэвэрлэн үсттэй. Тэг хэрвээ чи гадаадад 10 хэдэн жил олцоод ирээд өнөөдөр Монгол улстай ирээд харсан чинь хувийн байгууллагын ч тийм, төрийн байгууллагын ч юм гээд чамд одоо өөртөө харагдчихвэл чи тэгэл ханцуугаа шамлал өөрөө тэр дотор гэрэл болоол те үлгэр жишээ болоол ингээл нэг ч гэсэн ингээд юм сайн тусгал болоо чи ажиллал да. Тэг эн чинь чиний гэр орон чинь штэ. Энэ Монгол улсын өнөөдөр юм байж байгаа одоо яг байдал юм байна штэ. Тэр чи ажиллах хэрэгтэй гэж хэлсэн. Тэгээд одоо яг өнөөдөр бол би тэр өхтөй яасныг мэдэхгүй байна л да. Тэгээ миний хэлэх зүйл энэ байхгүй. Би ч гэсэн улс төрт орохдоо тэгжэл орж ирсэн. Би удаагүй шттэ. Тэгээ би гаднаас нь шүүмжлээд нэг компьютерийн ард ингээд шүүмжлээ сууж ах уу? Эсвэл дотор нь ороод гар би тэ оролцоод чадхаас нь чадахгүйг нь хүртэл хийгээ явах уу гэдэг бидний л сонголт байхгүй. Дэлхийг дайлах Монгол брэнд. Нүүдэл бууз. Захиалга хөрвүүлийн утас 77 тэгтэг 77. Та гэр бүлдээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико органик. Сар шиндээ сайхан шинлээрээ. Амтлмаар байна уу? Кабртээ. Калор мичээ. Олон үрийн амттан. Кабртээ. Мянг дөрөнцөн U-Pointer бүрэн багцыг нэг өдрөөр үзэх боломжтой боллоо. Энэ дэлхийн хамгийн хайртай хүн дээ илгээе. Эч минь танд харахаам дэлхийе. Хайрыг илгээе. Сайн байна уу? Нандихи хивс хивсэнцэрүүд орооч цэвэрлэгээний компани таныг сонсож байна. Бид таны дуудлагаар хивс дорончийг өөрийн ажлын байран дээр өнгөн талаас нь болон ара өргөө бүтэн цэвэрлэж хатагаад хүргэж өгнө. Мөн албан байгууллага офис дуудлагаар очиж цэвэрлэн утас 8011919. Амтлмаар байна уу? Кабрте. Калор мичээ. Олон үрийн амттан. Кабрте. Сар шиндээ сайхан шинлээрээ.
Дэлхийг дайлах Монгол брэнд. Нүүдэл Ууц. Захиалга хургуулийн утас 77 жигтэйг 77. Хүүхдүүдтэйгээ одоо яг юм магадгүй би таныг бол сүүлийн 10 жил харж байна. Маш завгүй юм шиг байна. Дөнгөж хүүхдүүдтэйгээ харилцах. За ар гэрийн ажил гэдэг магадгүй зарим хүнд чухал баг. Энэ бүх зүйл таны хань дээр таарч байна уу? Одоо сүүлийн 10 жил ялангуяа. Тий. Манай хоёр том маань арай том, хоёр баг нь арай баг. Тий. Дөрөв хүүхдтэй. Ер нь бол одоо бол ингээд хүүхдүүд бие даагаад аваа ингээд сайхан жигдэрж байна. Амьдрал бол л. А тэгэхээс үш үндэсний үг хөдрийг эхлэхэд одоо ямар байхтай эхэлснэг би нэг Facebook дээр бичсэн шүү дээ. 3-р хүүхэд маань нэг нас хүрчээсэн, 4-р хүүхэд маань гидсэнд байсан, тий? Тэгээ яг хүүхдийнхэн төрсөлрийг тэмдэглэжсэн чинь ингээд нэг хүүхдэд туслахыг хүрээд ирсэн. Тэгэл ингээд нэг байгаатай хүн өгөөд идэхгүй байхгүй. Байхгүйгаасаа би болгож хүнд тусалж цаг заваа гаргаж ингээд явна гэдэг бол их чухал л та. Тэгэл н хэдийн эмгтээчүүд нийлэл ингээд явсан. Тэр үеч нь бол бүр одоо гэрте ингээд сууж явах хэвээр үе шүү дээ, тий? А тэр үеийг бодох юм бол өнөөдөр бас амьдрал жигдэрчээд ээ л та. Би манайхаас ээжтэйгээ би ч одоо дандаа ээжтэйгээ амьдэрдэж шүү. Манай ээж 80-85 настай. Тий. Одоо ер нь бол миний амьдралд дөрөв хүүхдээ минь баг өсгөлцөж ингээд өгцөн. Одоо ч гэсэн анухан, эрүүл ингээд сайхан юм ээжтэй. Нөхөр маань бас гэр орныхаа ажилт бол нэлээд тэм сайхан. Одоо нэг эрэгтэй хүмүүс үйдэн шүү дээ. Ганцхан эмэгтэй хүн хийх ёстой гэдэг хандлагаар ханддаг нэг эрэгтэй хүмүүс байна. Агүй энэ гэрийн ажил бол нэг тийм юу биш гэдэг юм уу? Хин завтаа нь хоолоо ий чинь тий. А хин завтаа нь хүүхдийн хичээлийг тавтуулчихдаг ч юм уу? Тэгээд нэг тийм хуваарлагдаад одоо над дээр бол нэг хачаа үрээд ахсан байхгүй. А гэхдээ би хувцснуудыг бол яг өөрөө угаана, өөрөө эндүүд нь ялангуяа нөхрийнхөө сроочгийг бол заавал өөрөө эндүүд нь тий. Тий. А яг миний яг одоо өөр хинч хүрхгүйгээр өөрөө хийх ажил гэж байна тий. А хинэн чамаагүй хийчих бас ажил байна. Тэгээд тодорхой хэмжээгээр бас хайтаахан болж байна. 2 жилийн өмнө Харвардын сургуулийн нэг доктор надтай уулзаад манай өрөөнд орж ирээд нэг би охтуудынхаа зурсан зургийг үгүй манай офистер. Тэгээд манай охтуудын юм зурсан зураг би жаазла тавьчихтийн охтуудаа зүгээр ямар ч зураг зурсан гэд хүндэтгээд гоё зураг гэж яагаад тэгээд эн хиний зурсан зураг вэ гэд манай хүүхдүүдийн зурсан зураг гэд тэгээ дөрөв хүүхдтэй гэсэн чинь дөрөв хүүхдтэй хүн ийм ажил хийж болж байгаа юм уу? Ийм зав байна уу яг одоо чамшиг асуусан байхгүй. Тэгээд тэг би энэ бол яг л одоо ямар ч монгол эмэгтэйчүүдийн өнөөдрийн яг байгаа байдал юм байхгүй. Жишээлбэл одоо над шиг бүр тэ надаас илүү ачаалльтай ажиллаж байгаа бизнес эрхэлж байгаа тэр мал малж байгаа юм уу магтгүй те тэр амьдралын хүнд бэрхийг үүрээ явж байгаа 7-8 хүүхэдтэй 6 хүүхэдтэй эмэгтэйчүүд зөндөл аа шьт тийм залуучууд залуу гэр бүлүүд байна те тэгэхээр миний асуудал бол нэг гайхаал нэг тийм хүний хийдгүй юм хийгээд байгаа юм шиг бишээ би бол тэгж бодохгүй одоо гендерийн талаар асууя төрөн яг таны хэлдэг өнөөдрийн эмэгтэйчүүдийн нэг төлөөлөл нүүр царай нь ингээл яг минь надаас харагдаж штэ гэж штэ яг үнэн те а тэгэнгүүт бүр хань ижилгүй юм хтэй зөндөө байгаа а эрэгтэй хүнээс ямар ч үүрэг оролцоогүй үнэхээр ингэ явдаг те тэгэнгүүт нөгөө эрэгтэйчүүд нь шахагдж гологдж эхэлж байна гэж хэрдэ эрэгтэйчүүд үүрэг оролцоог за энэ 40-50 гэх юм тэр яаж буцааж авчрах хэстэн блэ эрэгтэй хүний одоо эмэгтэйчүүдийн нөгөө нэг л гэр бүлийн хүчрхээл гээл тэнгууд эрх үүрэг ярддаг шүү дээ. Эрэгтэй хүний эрхийг хамгаалах тал дээр таны бодол юу гэдэг вэ? Бодож үзчихсэн үү? Манай миний өссөн миний хүүхэд нас бол манай гэр бүл бол манай аав ээжийн гэр бүл илүү эрх хүнийг дээдлсэн, эцгийн эрхт ёс илүү ноёлсон гэдэг юм уу те? Гэхдээ ноёлсон гэдэг үг нь бид нарыг одоо хүчрхийлж исэн юм уу, дээрлэгч исэн юм уу биш. Илүү аавын хувцс дэшээ, аавын бүс дэшээ. Аав тоолны дээж аав гэдэг одоо эр хүн аав хүнийг илүү их хүндэлсэн тим гэр бүл СБ гаралтай. Тэгэхээр би энэ үеийн гэр бүлийн салалтыг дахиад нөө хүний хөгжилтэйгээ холбож ярина.
яагаад цалт байгаад байгаа юм? Яагаад хүчрхийл байгаад байна? Яагаад ганц би өргөлтлөөсөө ээжүүд өндөр юм уу? Тэ? Өндөр тоотой байна. Асуулт өргөн байсан учраас би эхлээд эмгтээчүүдийн талаар ярив. Би Монгол эмгтээчүүдийг тийм хүчтэй гэж боддог. Маш хүчтэй байхгүй. Аа 90 оноос хойш эмгтээчүүд бүр хүчтэй. Ачаал даан. Ачаал татуулдаг даан, тэ? Аа би ч гэсэн нэг тийм миний амьдрал ч гэсэн нэг тийм ингээл нэг юм сайхан чинэлэг байгаад аа чинэлэг одоо юу гэдэг нэг юм эмхтэй өнгө хэр нэг торгон тий одоо ингээл хөлбрөөд ч юм уу яа тий тийм байгаагүй би бол маш борог шорог олон хөлттэй айлт төрсөн аа амьдрал ингээл тулаал явж байгаа эмхтэй гэж хардаг ер нь бол тийм тэгэхээр би монгол эмхтэйчүүдийг ачаалал даах чадвар амьдралыг аваад явах чадвар үр хүүхдүүдэд орхихгүй аваад явах чадвараараа бол Монгол эмгтээчүүд маш тийм мундаг хаттай ийм эмгтээчүүд гэж хардаг. А би Монгол ирчүүдийг муу байгаа болохоор одоо гологдоод ийн гэж би үнэхээр хардаггүй. Яг нэг хэсэг саяг зах зээлийн нийгэмд шилцсэн үед бол архиталт тийм ээ ас болж ер нь бол сүрсэн. Тэр үед бол одоо сүрэл гэж хэлнэ. А сүүлийн үед би одоо ингээд нэг ялангуяа сүүлийн 10 цаас бүр сүүлийн 5 жил харья. Цагаан сар ямар ч архихгүй болж байна тийм ээ. Монгол ирчүүд архинаас татгалцж байна. Монгол залуучууд ямар гоё болж гарч ирж байна. Тэгэхээр энэ нөгөө яг энэ нийгмийнхаа хөгжил тэр хүний хөгжлөөс шалтгаалаад энэ гэр бүлийн доктор сурчлалтаа байх гэдэг зүйл бол нөлөөлдөг болов уу гэж бодож байгаа. Одоо нөгөө эмгхтэй гişүүд. За сая ингээл сайд гээл бас эмгхтэй сайд нар олон боллоо гэж ярьж байна. Техникүүд энэ дээр бас нэг юм зүгээр л олон боллоо гэж. Үгүй зүгээр л одоо ингээд зүгээр яриад байгаа шүү дээ нийгэм дээр. Тэнгүүд энийг би асуух гэж байгаа юм дээр дараг ямаа бодод яачлаа. Тэнгүүд эмгхтэй гişүүд өөрөг оролцоо. Дөрөвхөн байнгут олон гэж. За. За за вэж вэж. Тэнгүүд өөрөг оролцоо гэдэг зүйл дээр одоо эмгхтэй гişүүд маань одоо ингэр үлийн үчирхэл олон олон ингээл зүрх шимшрмээр асуудлууд гарч штеп сошиал дээр энэ дэр яагаад дуу байгаад байгаа юм бэ энэ дэр юу хийж байгаа юм бэ гэж ярьдаг түрүүн таа бол ярьлаа штеп тийм ийм ийм хийж байгаа тэнгууд бусад эмгтэй гişүүдтэйгээ хамтран ажиллаж байгаа зүйлс нь юу байгаа юм бэ за сайн юу л ингэсэн Монгол Ардын намаас 11 эмгтэй гişүүн улсын их хурлалд сонгогдсон ардчлан намаас 2 эмгтэй гişүүн эмгтэй гişүүд нийлээд бүлэг байгуулсан а бүлэг байгуулад ямар нэгэн нам харгалцахгүйгээр бүгдээрээ нийгмийн төлөө дорвитой ажил хийцгээе. Ер нь үе үед л мэдээж тэгжсэн баг. А сэдв сэдвээ сонгож аваад яг энэ тал дээр хууль эрх зүйг нь боловсронгуй олгох тийм ээ. Нийгэмд нөлөөлөх ажлуудаа бас хийя. Тэгээ улсын их хурлын гишүүний яг үндсэн өргөчн болвол хууль тогтоомж дээр аль хуульсанд нь ямар зүйл нь амжилт хэрэгжихгүй байгаа. Хэрэгжээд байгаа болж байгаа мó болохгүй байгаа мó тийм ээ алийг нь өөрчлөх юм алийг нь шинчлэн найруулах юм алийг шинээр санаачлах юм а тэгээд гүйтгэл нь ямар байж гэн амьдрал яг үнэхээр энэ хүмүүсийн амьдрал тусдсан болсон үнэхээр тэр сайн нөлөө үзүүлж байгаа тэр зүв бодлого зүв хувь бол чадсан юм уу гэдэг дээр хяналт тавиад явах юм л үүрэгтэй хүмүүс шүү дээ тийм ээ а завханд очоод дарагт үүрэг өгч болохгүй штэ гэж байгаа мөртлөө саяны одоо энэ ямар нэгэн асуудал гарахаар очоод наад хүнээ болиулаач ээ гэдэг юм уу те эсвэл яг нөгөө нэг дуу хоолоо хөргөөчл гэдэг юм л ярьсалтай те би дуу хоолоо хөргөх гэдгийг учрлаа би одоо эргээ ботход өнгөрсөн жилүүдэд би 5 удаа талбай дээр бичгсэл цуглаан өөрөө зохион байгуулсан хүн байгаа байхгүй гинт одоо хойд авдаа хүчрхийлүүлээд нас орсон охины хойноос бид нар гашуудаж зул өргөж исэн за тэр одоо ингээл хүүхдийн хүчрхийллийн эсрэг асуудлууд байна А за сэтгүүл зүйн салбарт ч гэсэн нэг асуудал гараад бид нар талбай дээр яг би зөв энэ бол миний бодол. Яг тэр үед ингээд улс төрчид гарч ирэхэд би дургүй байсан. Яг улсын их хурлын гишүүд ингээд гарч ирэхэд надаа яг шоудч амар санагдчихсан. Би өөрөө тэрийг зохион байгуулж ах үедээ. Тэр миний бодол бол ямар нэгэн асуудал гарч ирэхэд тэнд гарч ирээд юм ярихаасаа илүүтэйгээр илүү бодтой чимээгүй те ажиллах а жинхэнэ тэр шалтгааныг нь арилгах асуудлыг нь шийдэх нь бол гол ажиллахгүй а дуурахгүй байж гэхээр жишээлбэл хүүхэд нас орлоо те гинтийн байдлаар т
Тэгээд тэнд зүгээр нэг дуугараад ахна ажил юм уу те? Үгүй шүү дээ. Яг саяных шиг чөлөөл сая миний зүгээр асуудал босны дараа дуугарч яхаа оронд саяны хөдөлмөрийн тухай хувьд хүүхд хамгаалтыг тэр асуудлыг хийлгэнэ гэдэг нь бол хүүхэд хүчээр хийлэхээс хідэн хувийн магадлал нь буураад тийм ээ илүү их одоо үр дүн гарах тэр ажиллах байхгүй. Аа. Саяны их хүүхд хоёрт хандсан төрийн ёс зүйгүй сэтгэлгүй хандлага энэ талаар бол залуучууд тэр талбай дээр гарч ир зогсоод тий. Үзлээ шүү дээ. Үзлээ. Энэ бол сайн байхгүй. Яг би тэд нар шиг явжсэн. Тэр үед юу гэж хэлжсэн бэ гэхээр яг та устрт ороч ээ. Тэгээ устрт орохоор эргүүлээд орцны дараа олол тий харамсалтай нөгөө нэг гудамжинд ингээд яг ингээд явжсэн хүн гэж харддаггүй байхгүй. Бид нар гар тэр төрийн орноос гарч ирээд тэнд очиол тий яг ус тэлэрэ зогсож болно. Тэгтээ бол би бол тийшээ гарахаасаа илүүтэйгээр эмнэлэг рүү ярих. А их хүүхдийн яг одоогийн байдалд нь мэдээлэл авах, санаа тавих тий. А дээрээс нь шаардлага хөргөх. Энэ ажлуудыг бол бид нар хийжсэн юм хтэй гэшүүд. Яг уу сонгоцсон учраас за ингээд жишээ нь та бол миний хөтөлбөрт ороод ингээд юу бас юу хийж байгаагаа ярьчлаа шүү дээ тий. Дөнгөж хүм гişүүн болгон бас ингэж 70 булчирхагаа тооч байгаа хэвээр болчихж байгаа юм шүү. Тэгэхгүй бол магадгүй бидний сонгосон гişүүн юу хийгээд байгааг мэдэхдэггүй. Аа цаана уцаар ярьж явах шиг байна. Эсвэл ингэж хийдэх гэж байгаа хаа. Ийм хуулийн төсөл өргөн барьж байгаа юм байлгүй дээ гэж бас бодож чадахгүй байх л та. Тэнгүүд сэтгүүлчтэйгээ эргэж ажиллах гэдэг зүйл дээрээс дутагдaltaй зүйл харагддаг гэж боддог. Асууй, мэдээ, яри гингүүт байдгүй. Жишээлбэл би улсын хурлын гишүүн биш байсан бол тий камера бариад зураг аваад тий магадгүй ингээд явж болно. Гэтэл өнөөдөр улс оронд ковидын цар тахлын хуйлаа гаргаад журмаа тогтоогоо дэглэмээ барьж штэ. Тэгэхэд бид нар ч юм уу би ч юм уу эмнэлэгдэр гүйчихвэл тий дахиад журам зөрчөөл тий ингээл нэг юм шовл одоо юу гэдэг юм шоудаад юм уу ингэж явах нь бол цохимжгүй байхгүй. Би ийм юм дурггүй. Одоо тухайн үед нэр алдар олох гэж ямар нэгэн тийм акц хийх би дурггүй. Би өөрөө тэгж чадахгүй юм билэ. А тэрний оронд илүү тэр суур асуудлын шийдэх те тэр тал дээр ажилласан нэр. А тэг бидний би дахиад хэлэхэд химжээшгүй хэрэгтэй биш байхгүй. Тэр тусмаа энэ парламентаас ахуулаад улсын хурлын гишүүдийн эрхийг болвол бараг 50% нь хязгаарлаад тавьсан байгаа штэ. Одоо өнгөрсөн жил парламентд байсан улсын хурлын гишүүн байсан хүмүүсээс энэ удаагийн парламентд улсын хурлын гишүүнээр ажиллаж байгаа хүмүүсийн эрх болвол хамаагүй хумигдаж багассан байхгүй. Шинэ үнцэн хуулиараа ийм болсон. А тэгтээ тэглээгээ бид нар ажил хийхгүй байх гэсэн үг ерөөсөө биш. Тэ? А энэ саяны энэ эмхтэй саяны энэ ээж хүү хоёрын энэ асуудал бол зөвөрл ил гарсан асуудал нь. Би өөрө дөрөв хүүхэдтэй. Дөрөв хүүхэдтэй дөрүлэн энэ улсын эмнэлэг төрүүлсэн. Тэнд юу болдог вэ гэхээр яг төрөж байгаа төрөх өөх хоёр адилхан гэдэг тийм ээ. Төрөж байгаа ээж очоод ерөөсөө үүднээс оруулаад асрагч, сувлэгч, эмчнэрийн ингээл царайчлал явдаг байхгүй. Тэгээ манай эмнэлгүүдэд ер нь бол төрийн эмнэлгүүд, улсын эмнэлгүүдэд юм царайчлуулах соёл тогтцсон. Санаж байна уу? Ер нь тэрэнтэй хүлэн зөвшөөрөх үү? Энэ ээжүүд бол маш их ярина да. Манай хүүч гэсэн бас улсын эмнэлэгт төрсэн. Би тэрийг харсан. Алдар тхийн одонтой ээжүүдийн групп гэж байдаг л да. Ээжүүдийнхээ дуу хоолойг би ингээл сонсоо явчихдаг байхгүй асуудал юм. Тэгээд яагаад бид нар төрийн үйлчлэгийг би дахиад яри. Төрийн үйлчлэгийг бид нар яагаад царайчилж авах хэвстэй? Тэ? Тэр хүмүүс ч гэсэн төрийн үйлчлэгээ үзүүлж ийж яагаад царайчлах царайшлуулах хэвстэй? Тэгээд ээжүүд бол ярьж штэ. Бид нар заавал нэг эсвэл нэг хідэн төргөг өгнө. Эсвэл таньдаг тал таньдаг хүнээ бид нар хайна. Тэгхгүй бол анхаарал одоо өртөхгүй байх тийм ээ. Халамж авахгүй байх. А тэгэхэд айдстай ялангуяа анхны төрөлд. За анхны төрөлд ч ер нь бол бүх төрөлтүүд л адилхан айгүй эрсдэлтэй байдаг л да. Тэгэхээр тийм гармоны өөрчлөлтөнд орцсон айдстай сэтгэл санаа нь докторгүй байгаа. Тийм ээжүүдийг ороод загнаал ингээл ялгууртай харилцаал үл тоогоод ч юм уу те.
Тэгээ тэнд бол төрх эмнэлэгт ер нь бол эмчнэрийн өдөөс та намайг ялгуурлаад ийн гэж хэлэх нэг ч ээж байхгүй. Тэгж чадахгүй. Яг тэгвэл царайчилдаг. Би ч царайчилжсэн. Аа, гэтээ тэрийг байх хэвээр эмшгэл бид нар боддог л байхгүй юу? Аа, энийг одоо өөрчлөх хэвээр. Энийг өөрчлөх хэвээр. Би дахиад хэлье. Би төрх эмнэлгийн их баригч, би баг цалинтай гэдэг. Би ёс зүггүй байж болохгүй л байхгүй юу? Тийм биз? Төрх эмнэлэг дээр ганцхан төрх биш шүү. Ер нь бол улсын эмнэлэг дээр байж байгаа хандлага. Тэр өвчтний эрх гэж нэг юм байгаа штэ. Хүний эрх гэж нэг юм байна. Тэрийг дээдлж бид нар ажиллах хэрэгтэй. Тэгэхээр энэ улсын эмнэлэг тогтсон энэ нэг юм а одоо би соёл гэж одоо хашилтан дотор хийгээд байна л да. Царайчлах соёл. Царайчлуулах ийм соёл тогтсон. Энийг бол бид нар үнцээр нь багц болох хэрэгтэй. Ер нь өвдсөн хүн чинь тэгэл нөгөө өгнө гэсэндээ мөргөж өршөөн гэсэндээ ханддаг ч үлээ нэг үг өгдөг ч тийм. Өгнө гэснээсээ гуйж өршөөн гэсэндээ мөргөдөг гэдэг. Манай үг дээдс ярьдаг. Тэгэл бид бүгдээрээ эмнэлгийн хаалгаар орлоо царайчилдаг штэ. Тэгээд яг би энүүгээрээ эрүүл мэндийн салбарыг бүгдийг нь энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсөө үүсгэж байгаа юм биш. Ер нь бол улсын эмнэлэгт ийм хандлага бол байдаг юм аа. Энийг бол бид нар өөрчлөх ёстой. Энийг өөрчилчих юм бол заавал талбай дээр гарч өөрийгөө харуулж ирснийхаа оронд тийм ээ энэ зүйл рүүгээ бид нар анхаарч явах ёстой. Таны үзэл бодлыг би бүр дөрөвтэй өөрчлөе гэж бодож байгаа шүү. Үнэхээр гоё юм. Өг хөдр гэдэг дээр эргэ оръё. А 10 жилийн өмнө 10 гаруй жилийн өмнө болчихлоо шүү дээ. Санаачлал ингээл нэг хүүхэд туслаал ингээд явж исэн. Тэгэл одоо олон ажил хийгдэд 10 жил өнгөрцөн. Энэ үеэс хойш бас би яг нэм сайн үйл хийх зүйл дэлгэрсэн гэж боддгийн. Миний үеийн залуучууд хүнд туслаал. Би бол яг тэгж боддог. Яг тэгж боддог. Миний үеийн залуучууд хүртэл яг ингээл өг хөдрөөс хойш заримдаа би ялгадггүйс энэ эсвэл манай энэ найз өг хөдр тэр залуу тэрэн дээр явдаг юм болов уу гэж би боддог болсон байсан байхгүй. Аа тэгэнгүүт таны саяны нөгөө нэг юм худлаа байх зүйл ярьлаа шүү дээ тий. Худлаа гарч ирээл бамбай болоод би ингэж юм гэдгийг харуулж гин гэдэг шиг. Аа үүн дээр би энэ хүн тусалж гин гэж өөрийгөө харуулах тийм зүйл их болсон гэж заримдаа талдаа би боддог. Одоо энэ 10 жилийн дараа. Гэхдээ яг тэр хүн туслаад байгаагүй юм би гэдэг. Зүгээр би энэ тусалж гин гэдэг. Тэр энэ аваад өөрөө юу ч хийгээд байгаа юм би гэдэг. Иймэрхүү асуудлууд их гардаг ус таны бодол ямар байдгүй юм бэ? Яг хөө хөдрийнхний үед бол зүгээр нийгмиг уриалсан юм. Тэ? Уриалаад өөртөө нэг төсөл жил болгон хийгээд тэ уриалаад байгаа байхгүй юу? А тэр нь бид нар ямар нэгэн одоо сүүний юм уу архины реклам хийгээд байгаа юм биш. Яг ашигын юм хийгээд байгаа юм биш байхгүй юу? Хинч тэргээр нэр алдар олоогүй. Цогтойр ах байна. Ап мьюзикийн халиун юм байна. За манай амраа байна. Миний нөхөр Баяр Магнай байна. Тэгэл дууч номин байна тий. Манай 104.5-ын боогийн байна. Ийм хитгэн хүмүүс жил болгон найзуудаа дуудаал жил болгоны төсөл дээр хүмүүс орж ирэл. За одоо нэг жилийнх дээр нь дуучинд Дашка орж ирдэг юм бол нэг төсөл дээр нь одоо Батөргөл орж ирдэг ч юм уу тий. Ингээл залуучууд дэмжээ явцдаг. Хоёр удаагийн төслийг бид нар лантун дохой төрийн бас байгуулагта ич хэдийн орон гэл тий. Нүдэний төсөл дээр хамт хийжсэн. Айгүй хамт харагдсан санагдах юм. Тий, ер нь бол тэгжсэн. А энэ нь бол нийгмиг нөгөө нэг сэрэж соён гэгэрүүлж байгаа байхгүй. А яг сая учирлын хэлж байгаа тэр хүнд юм өгчөө тэрийгэ харуулад яана гэдэг бол яг нэг ном дээр бичсэн байдэн штэ. Баруун гарынхаа өгж байгааг зүүн гар нь бүүн мэдэх болтгой гэд. Айгүй гоё уу гаас тий. Тэгэхээр өгөх гэдэг бол нөгөө бүр өгөх, чин сэтгэлээсээ өгөх, хариу нэггүй өгөх чинь л өгөх штэ. А тэгээ мэдээж яг маркетинг гэж байна, PR гэж байна. А бас манай бизнесийн байгууллагуудын ч юм уу хөвөний бас хэрэгцээ шаардлага гэж бол байгаа. Ер нь бол зөвөр чимээг өгөх бол маш гоё. Өгөх өдөрт одоо 10 жилийн турш чимээг өгж байгаа найз нөхд маань бас байна. Реклам хэрэггүй шүү. Зөвөр өгчээ гэдэг ч юм уу тийм ээ. А тэгтээ өгөх өдөр бол яг саяны чиний хэлсэн энэ үр дүн биш үү? Олон ийм одоо өгдөг хүмүүс олон байгаасаа гэсэн ийм зорилгоор бид нар уриалсан. Тэгээ би статистик бол хэлж чадахгүй. А гэхдээ энэ 10 жилийн хооронд хэсэг бүлгээрээ Facebook group-ээр ч юм уу анги хамт олноороо найз нөхдөр өгдөг залуучууд бол маш их болсон. Одоо хамгийн сайн авч байгаа ийм бүр сонгодог одоо ийм жишг тогтоож байгаа ийм сайн байгуулга бол одоо ид шиди орон биш үү?
аудитын байгууллагатай шилэн учирлын өгч байгаа 50,000 төгрөг яг хаана очисан бэ? Цэнхэр будаг болж энэ одоо бамбрууш зурагдсан шүү гэдэг нь тодорхой тайлантай ийм одоо цэвэр үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүст өгөх дуртай байдаг. Өгөх хөдрийн тайланч гэсэн яг л одоо ийм үргэлж дандаа ингэж тайлантай ингэж явсан байхгүй. За за нэвтрүүлгийн маань цаг ер нь өндөрлөх болж байна. Тэгээд баярсаг ихчээс магадгүй зарим нэг бас сонин ширүүн чим шиг маасуудсан бол уучлаарай. Зүгээр шүү дээ. За ингээд цаашдаа ажил үйлс өндрөөс өндөр амжилт хүсье. Бас нэг зүйлийг би бас хэлмээрэн түрүү нөгөө нэг эмгэгтэйчүүдийн холбоо юм эмгэгтэйчүүдийн эрх ашиг гэдэр гэж ярьжсэн шүү дээ. Бид нар энэ дээр бас эрхтэйчүүдийн холбоо гэдэг юм билээ. Та болон эмгэгтэй гишүүд за ер нь манай төр тэр чигээрээ бас энийгээс анхаараараа бүгдэнд нь эрхтэй гэж хандаараа эрхтэйчүүдийн холбоогоо бас эргэн хаарч тедэртээ бас хамтран ажиллаа гэж би бас хуйсаа хүсмээр. Бас нэг сони юм асуумаар. Хингийн одоо энэ сошиал платформууд ууш таны Facebook байна тий. Бас та Instagram та Twitter эдгээр гишүүд маань яг өөртөө хөтлж гин үү? Ихэнх нь эсвэл тань дээр жишээ авах уу? Эсвэл бас өөр хөтлж өгдөг хүн байгаад гэдэг үү? Би өөрөө хөтлдөг. Тий. Би ол өөрөө хөтлдөг. Зарим нэг хүмүүсийг харахаар яг өөрөө хөтлөлт юм болов уу гэж зүгээр боддог байхгүй тий. Би өөрөө хөтлдөг. Би яагаад Facebook-ыг их хөтлж исэн бэ гэхээр нөгөө хүмүүнлэгийн ажлаа Facebook-ээр дамжуулж хийчихсэн байхгүй. Тийм учраас нөгөө үндэсний өг хөтрөөл хүмүүст хүрэх гээл Facebook-ыг хөтлдөг гэсэн дараа нь пэйжтэй болсон. Тэгээд дараа нь Facebook-ыг харсан чинь манай хүмүүс алга болцсон. Та нар яагаад Facebook-тэ юм идэхгүй болцсон гэсэн чинь бид нар Instagram-тэ олцсон шүү дээ. Хэдэн жилийн чинь гэсэн тэлсэн шүү дээ. Оо Facebook толгой өгдөг. Instagram руу дагаж оруулаа. Тэгээ Instagram надад их таалагддаг. Гоё гоё. Илүү гоё цэвэрхэн, цэвэр гоё орчин байдаг. Тий. Instagram-ыг бас ийм гоё цэвэр гоёор нь байлгуул гоё те. Таны дор Twitter гарахгүй Instagram гаргана. За маш их баярлалаа урилгыг мөглөж авсан. За. Цаашдаа ажил үйлс чинь өндрөөс өндөр амжилтыг хүсээрэй. Баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье.